тооцох юм шийдвэр тогтоол гаргаад өнөөдөр явж яхад ягаад өнөөдөр тэр шийдвэр тогтооллын мөрөөр шалгалт үзлэг хийгээд 800 гаруй зөрчил илрүүлээд түүнд хариуцлага тооцож ажил гэдэг үүрэг өгчөөд байхад өнөөдөр төрийн байгууллагын өрөөнд архитан согтууралт болоод ингээд учир битүүлгээр хүмүүс сайн мэрсдэд байгаад бол харамсалтай байна. Одоо энийг яах вэ? Хөрсг сайдаа, хууль зүйн сайдаа энд биднэрт хариулт хэлэх хэрэгтэй байна. Энэ хариуцлагыг тооцдог болох хэрэгтэй байна. Одоо тий өнөөдөр ийм ийм асуудлаас ганц нэг хүнийг ажлаас чөлөөлөөд энэ асуудал шийдэгдчих асуудал биш. Энэ төрийн байгууллагад ажиллаж байгаа ажлагсад энэ архитан согтуурж байгаа улсуудад ямар хариуцлага тооцох юм? А мөн энэ ажлын байрны дарамт хаа яагүй байна. Энэ мундаг эмэгтэйг одоо хэвлэл мэдээллийн сурвалжаас хараад байхад бол маш мундаг эмэгтэй байгаа. Энэ мундаг эмэгтэйд удаа дараа бас ажлын байрны дарамт ажиллаас чөлөөлөгдөх ажиллаас халах тухай хүртэл асуудлууд яригдсэн байгаа. Энэ асуудлууд дээр биднэрт одоо үг дуугарч тэмцэж одоо үг юма хэлж одоо энэ хариуцлагыг хүн болгонд тий бүх төрийн байгууллаганд ажиллаж байгаа ажилтан ажлагс тэгших хэрэгтэйгээр одоо ингэж хариуцлагын тогтолцоог сайжруулахгүй бол одоо энэ хүний амьнаас эрсдэлчийн хүмүүс сохирж штэ тий энэ тал дээр одоо ерөнхий сайд хууль зүйн сайд одоо биднэрт ямар нэгэн хариу шийд өгөх хэрэгтэй байна гэдгийг хэлэх байна да. Гол юу нь болохоор төрийн байгууллага байгаа. Төрийн байгууллага дээр байгаа энэ за юу ячих. Та энэ ярьчих дараа нь би хэлэх гээд ярьчих. За самар цагаан эрдэнэ ч юм байна. Эсрэгэн ч юм. За энэ Говьтай аймгийн 9 болох суманд болсон харамсалтай хэрэгс үүдэг ингээ харж байхад ер нь удаа дараа манай бүх төвшний төрийн байгууллагууд дээр сахилга хариуцлага гэдэг зүйлээрээс байхгүй болсон байна. Ёс зүй гэдэг зүйлээрээс огт байхгүй болсон байна. Манай одоо төрийн албаны сонгон шалгаруулалт бол ямар хэлбэрээр явагдаж төрийн албанда ямар хүмүүсийг авч ажилуулдаг талаар ерөөс тодорхой бас болжээ. Ер нь ямар ч судалгаагүй төрийн албанд хүмүүсийг авч байна. Мөн төрийн алба төрлийн алба болсон байна. Танил талаараа ахдүүгээрээ мөн магадгүй одоо нам эрслээрээ ялхурлаж хүмүүсээ сонгодог болсон байна. А үүнээс үүдэл төрд чадваргүй чадамжгүй боловсрол нэмгэн залтай овчин ийм хүмүүс маш ихэр шургалдаг болжээ. Үүний тод жишээ бол одоо энэ суманд болсон үйл явдал тодос тод харуулж байна. А энэ ёс зүгээс гадна энэ ёс зүй чинь бид нар төрийн албаны хуулийн дээрээ бол ятсан байгаа шүү дээ. Заагаад өгчихсэн байгаа. Төрийн албаны хуулийн 22-ийн 1-3 дээр заагаад өгсөн. Урд нь одоо гэмт хэрэгт холбогдож байгаагүй ийм хүнийг төрийн албанд ажилуулнаа гэд энэ байдал алдагдсан байна. Мөн төрийн албаны хуулийн 37-ийн 1-2 дээр заагдсан одоо өндөр мэдлэг боловсролтой тийм ээ одоо улс их орнодоо үн чадраар ажиллах юм уус бол төрийн албанд ажилуулнаа гэх энэ залтууд бол бүгд зөрчигдөж байна. А гэтэл сонгон шалгаруулалт ямар хэлбэрээр явагддаг нь бол өнөө хүртэл ойлгомжгүй байна. А нөгөө талаар ёс зүгээс гадна сахилга хариуцлага гэдэг зүйл бол маш их алдагдсны тод жишээ. Гэхдээ одоо энэ өнгөрсөн оны сүүлээр улсын үндсэн хуулийн цэцгийн дараа одоо эртээ бид нар хариуцлага тооцъё гэж ялхурлыг хариуцлагачлуулъя. Нэгдлээс зохион байгуулсан үйл ажиллагаан дээр зөвхөн одоо энэ хүний үндсэн хуулийн цэцгийн дараас нь болгосон болохоос энэ хүн дээр бол ёсцон хатуу хариуцлагыг бол хүлээх гэж үгүй үгүй бид бол төрийн гурван өндөрлөгт хандсан байгаа одоо хариу бол одоохоор ирээгүй гэж байна. Гэх мэтчлэн ингэж өөхшүүлж мөн одоо энэ төрийн залцаагийн хэлсэн замтэвийн яам дээр болсон энэ үйл ажиллагаан дээр ч гэсэн хатуу хариуцлага тооцож чадаагүйгээс болж өнөөдөр яаж гэнэ төрийн албан төрөөсөө тийм аливаа үйл ажиллагаа аливаа муу үйлдэл хийсэн хүмүүс хариуцлага хүлээх чадваргүй хариуцлага хүлээдэггүй ийм байдал бол үнэхээр өдрөөс өдрө их тусам газар авч байна.
Тэгээд одоо яагаад энэ төрийн албаных нь ийм худлаа ярьдаг болчихсон юм? Байн бид нар одоо худлаа ярьдаг болсон байна. Гэмт хэрэг хийсэн ч би хийгээгүй гэж бүртгэл ингээл бүх төрлийн сунгаар ярьж байдаг. Арх согтуулгуудаа хэрэгэлж ажлын байран дээр архиулсан байсан ч үгүй үгүй арх уугаагүй гэж мөн одоо авилга янз бүрийн асуудалтай холбогдсон ч гэсэн үгүй би холбогдоогүй гэж ингээл ичих нүүргүйгээр иргэдийнхээ өмнө ингээл худлаа ярьдаг. Ийм болцоорсон байна. За тэгээд энэ дээр хариуцлах ёс зүйн зөрчил гаргаад байгаа энэ хүмүүстээ одоо бид нэр хариуцлагжуулж энэ хүмүүсээс одоо хүнийхээ алтан амийг тийм ээ ямар байдлаар эрсэтсэн энийг одоо үнэн өнөөр тодорхойлж гүй юм уу хууль зүйн яамнаас хууль зүйн сайдаас нэхэж байна. А цаашдаа одоо энэ иймэрхүү асуудал хөндөгдөд байгаа энэг бол одоо манай төрийн болон төрийн бас байгууллагын эмэгтэйчүүд мөн одоо улсын хурлд сууж байгаа эмэгтэй гишүүд анхааралтай авч ажиллах зүйтэй байхаа гэж ингэж бодож байна. Тэгээ бидний гол хэлэх гээд байгаа санаа болохоор ер нь энэ төр засгийн буруутай бодлого дээрэс нь эрх мэдэлтэй албан тушаалтай хүмүүсийн хийж байгаа хариуцлагагүй үйлдэлээс болоод маш олон хүний амьнаас хохирж байна. Тэр хүний одоо тэр хүн хохирснаас үүдээд тэр тухайн хүмүүс ямар ч хариуцлага хүлээдэггүй. Гэмт хэрэг үлдчихэд байхад нь хүртэл хариуцлага хүлээлгэхгүйгээр тийсэн харгалзах ял өгдөг юм уу? Эсвэл батлан даалтаар гаргаа явуулчихдаг тийм. Илэрсэн ч байсан, илрээгүй ч байсан тэр хүмүүсийн толгойг нилээд өнгөрч байна. А тэгвэл амь насаараа хохирсон хүмүүсийн ар гэрт те цаана амьдрал яаж буцалж байна? Амьдрал нь яаж дороод чинь? Эцэг эхээсээ өнчирсэн хүүхдүүд яаж өсч хүмүүжж байна? А хан ижлээ алдсан, аав ээжээ алдсан те тэр хүмүүс хэрхэн одоо амьдрал нь дороотож сэтгэл санааны гутралд орж байгааг болохоор иргэн сурвалжлах, иргэн мэдэх боломжгүй байдаг. Яагаад гэхээр энэ төр засгийн алдаатай үйлдэл төр эрх мэдэлтнүүдийн гаргасан тэр буруу шийдвэрээс болж хүмүүс эргээд манайх хүний алдсан ингэж амьдэрж ийн гэж хизээч хэлдэггүй. Тэгвэл бидний хамгийн гол хэлэх гээд байгаа санаа нь энэ замаас болоод за эмнэлгийн ажилтны буруутай үйл ажиллагаанаас болоод ер нь энэ нийгэмд байгаа бүх одоо шат чатны байгууллагын буруутай үйл ажиллагаанаас болоод таны хайртай хүн хин нэгэн одоо тий ертөнцийн мөн хүсээг үтсэн болвол тэнд нэргээ хариуцлага тооцоолъя. Хариуцлага тооцоолохт нь манай нэгдэл та бүхэнтэй хамтарч ажиллая. Амь насыг нь бид нэр одоо хүний амь насыг югаарч одоо юу гэдэг нь тийм нөхөх боломж байхгүй. Гэхдээ тэр нөхөн төлбөрийг гаргуулах бол боломж байдаг. Гэхдээ нөхөн төлбөрийг болохоор улсаас биш. Тэр хариуцлага алдсан албан тушаалтнаас нь бид нар нөхөн төлбөрийг одоо гаргуулах үднэс одоо та бүхэнтэйгээ хамтран ажиллах боломжтой. Тэгэхээр энэ өнөөдрийн хөвлийн баг хурлыг үзэж байгаа хүмүүстэй за утаанаас болоод жишээлхэд шүү дээ. Тэгээ утаанаас болоод маш олон хүмүүс амь насаа алдсан. Гэхдээ энийг тэгээ утаанаас болоод гэхээсээ илүү тэгээ түншийг бид нар хөндөж байгаа тэгээ шин түншиг хэрглээд хот маань утаа багтай болсон. Энэ бол зөв гэж бүх хүн дэмжиж байгаа боловч тэр шин түншийг одоо хэрэглэхэд ямар одоо асуудал гарсан бэ? Утаа угаартаж маш олон хүн өгсөн тийм. Тэр угаартаж өгсөн хүмүүсийн дийлэнх нь галаа түлж чадаагүй гэдэг шалтгаанаар амь насаа алдсан байгаа. Гэтэл насаараа гэр хороолд амьдарсан насаараа гал түлсэн хүн галаа түлж чадахгүй угаартаж өгөх үү? Магадгүй орон сууцнд амьдарч исэн бол бас нэг өөр хэрэг тийм. Тэгээд анхудаа юм уу гал түлж чадахгүй ч юм уу амьдарч байгаа хүн бол өөр шүү дээ. Гэтэл энгээс болоод маш олон хүн амь насаараа хохирчоо дахад тэр хүмүүсийн одоо тоо одоолт тодорхой бас. За тэр дархан сэлэнгийн замыг маш олон залуучууд бас хөндөж тавьсан байсан тийм. Тэр зам цаг хугацаанд хийгдээгүйгээс болоод маш олон хүн эд хөрөнгөө хохирсан, маш олон хүний амь нас хохирсан. Гэхдээ эд хөрөнгөөрө хохирсан хүмүүс би одоо ингэж хохирсон гэж тэр хүмүүстэй холбогдож мэдээлэл өгж байгаа боловч манай одоо тийм хүн амь насаа алдсан. Эргээд нөхөн төлбөр хохирол гэж бид нэр тийм олгогдоогүй гэдэг нэг ч хүн хандаагүй байгаа. Хэрвээ хандах юм бол энэ буруутай үйл ажиллагаа явуулсан тэр ажиллагааг удаашруулсан гэх мэтлэн бүх хүмүүс хариуцлага хүлээх ёстой. Яагаад тэр зөвлөс хандал дээрээ шигдээ суугаад байдгийг
Ягаад энэ эрх мэдэлтэй албан тушаал дээр дурлаад ингэ байгаад байдгийг? Ягаад хариуцлага хүлээдэггүй юм? Энэ монголчууд ч өгөж өргөдөө дууслаа штэ. Хийж байгаа ажилдаа хариуцлагатай байх юм бол эргээд энэ одоо сонгон шалгуулт ч юм уу ёс зүйн хариуцлагын асуудал бол маш сайн яригдах юм бол энэ ажлыг зөвхөн хариуцлагатай чаддаг сэтгэлтэй л хүн хийнэ. Сэтгэлгүй хүмүүс нь за энэ чинь болохгүй юм байна гэд энэ ажил руу ингэж дурлаж явахгүй штэ. Тэгэхээр төрийн байгууллагын сонгон шалгуулалт за төрийн байгууллагын ажилтны ёс зүй хариуцлага гэдгийг бид нар маш сайн ярихгүй болвол энийгээ үүдэд маш олон асуудлууд гарах магадлалтай байна. Тэр танил тал асууд танил тал ч юм уу те найз нөхөд ахトゥ хамаатай садна авдга болий энэ албан тушаал дээр яг чадвартай чаддаг сэтгэлтэй хүмүүсийн сонгоё. А дараа дараагийн шатанд те энэ асуудлуудыг яг цаг тухайн үед нь шийдчих юм бол магадгүй өнөөдөр энэ залуухан эмэгтэй амь нас алдахгүй байх байсан баг. Дараа дараагийн одоо гэмт хэрэг гарахаас өрчлөн сэргийлэх байсан баг. Хиндик хүний ха одоо тэ толгойг илээд өнгөрдөг энэ системэ болооч эрх мэдлүүдээ их хурлын гişүүдээ сайд нараа гэж хэлмээр байна. Үнэхээр харамсалтай аимшигтай хэрэгуд гарч байна. Тэгэхээр бид нэр дугаа байж чадсангүй та бүхэнтэйгээ уулзч байна. За тэгээд тэр энэ дэр бас нэг хэлэх гэж байгаа зүйлээ нэмэт хэлчихэ гэж бодож байна. А тэр эмгэгтэй нас барсан талаар мэдээл гаргахад те маш олон юм таагүй комментууд явж исэн үнэхээр аимшигтай те энэ хүмүүсийн сэтгэхгүй яац юм бэ? Тэр эмгэгтэй хамгийн сайн найз нь бид нартай одоо хамтарч энэ хуралд оролцох байсан боловч ирж чадсангүй. А гэтэл арх хүн бүтээлгүй хэргэлдэггүй байсан миний найз би олон жил найзлсан гэж байгаа. Тийм хүн одоо арх уугаа гэмүү тэр хүмүүсийн бичснэр тийм таагүй байдалтай байх боломжгүй тийм мундаг эмгэгтэй гэж байгаа. Гэтэл тэр хүмүүсийн бичиж байгаа коммент юмнууд бол үнэхээр аимшигтай байсан. Тэгэхээр ямар нэг асуудал гарахад ийм таагүй одоо сөрөг байдлаар хамтхаа болчихоч ээ. Бид нар хамтдаа л одоо энэ асуудлыг шийдэх гэж явахгүй юм болвол эргээр харахгүй юм болвол хариуцлагын тэр зохих төвшний хүмүүст нь хүлээлгэхгүй юм болвол толгойн нэлээл надад ямар хамаатай юм бэ гэж явсаар байгаа энэ нийгэм чинь болохоо байж гинэ. Тэгээд дээрэс нь бид нартай хамтраад энэ тэгээ өөрийнхөө хамгийн хайртай хүмүүсээ алдаад амьдрал ах хэрхэн дороодж байгаа тэр талаараа бидэнд хандаач ээ. Биднэрт зохиох одоо хуулийн байгууллагатанд хандаж өмгөөллийн үйлчлэгээ юмнууд дээр бас тусалцъя. Тэгээд тэр үнэхээр хариуцлага алдсан хүнээс нөхөн төлбөр авдаг тэр системийг бий болгохын тулд манай одоо ялгуурлыг хариуцлагажуулах нэгдэл та бүхэнтэйгээ хамтарч ажиллахад бэлэн байна. Тэгээ манай фэйсбүүкийн групп байгаа тэндээр ороод биднэртэй холбогдорой гэж бас хэлмээр байна. За сэтгүүлчдээс асуулт авах зүйл байгаа юу? Тэг яг уу та бүхэн бас сонссон баг те өнөөдөр нөгөө ерөнхий сайдын зарлагаар засаг дарга эрдэнцэнд орж байгаа нь ажлаас нь чөлөөлцөн. А хэдийгээр ажлаас чөлөөлсөн ч гэсэн энэ хэргийг нөгөө үнэн мөнийн олтол бид манай одоо төрийн бас байгууллага болон одоо бусад одоо иргэний нийгмийн байгууллагууд яг шударгаар энэ асуудлыг шийдэн шийдтэл явахгүй болов энэ эрх мэдлүүд те ял завших дээрэс нь энэ асуудлыг үндсхийг өөрчлөх магадлалтай учраас бид нар чадах чинээгээр бас тусалцаа үзүүлээд тэгээ бидний бас оролцоо ямар байх вэ гэдэг дээр бас дуу хоолойгоо хүргээд явна гэж бодож байгаа. Тэгээ энэ дээр бас хэлж байгаа бид нар өмнө ч гэсэн ярьж байсан шүү дээ. Алийн байдлаа дарны дарамт гэдэг ялангуяа төрийн байгууллага дээр маш их байгаа учраас энэс үүдэд маш их гэмт хэрэгуд гараад байна гэдэг бас дахиад хэлмээр байгаа. Сүүлийн үед гарч байгаа маш олон амиа хорлолтууд байгаа. Тэрний нөгөө шалтгаан шалтгааныг нь ерөөсөө цагдаагийн байгууллага тодорхой мэдээлэл өгдөггүй. Гэтэл энэ алийн байрны дарамтаас болоод хичнээн хүн амьнасаа хохироочод байгаа. Тэрийг бас бид нар харж үзмээр байгаа. Тэгэхээр энэ асуудлыг ерөөсөө хөндөхгүй орхиж болохгүй байгаа дээ шүү. Тэгэхээр энэ хэвлэлийн байгууллагыг үтж байгаа тий хүмүүс болон өшөө бид нарт ингээд асуудлаар энд асуудлуудаар хандах бүх юм нээлттэй байгаа шүү. Бид нар чадах ч нэгээрээ та бүхэнтэй иргэний нэг юм байгуулгын хувьд тий хүмүүлгийн үйлс хийж ингээд хамтарч ажиллахад нээлттэй чөлөөтэй байгаа шүү гэдэг хэлмээр байна. Хотод байдаг найз нэгаа тий хэрвээ шаардлагатай бол бид нар холбож өгч болно. Тэг. Гэвь нэг айл уулын хүмүүсийн ажилтнууд таарах болохоор амжилттай хүмүүс хийх юм аа. Одоо энэ бичлэгийг
Яг бид нар болохоор тэр ойрхон байгаа нэг баталгаатай их сонголт гэсэн хүмүүсээс л мэдээлэл авч байгаа. Яг ганц Говьалтай аймаг гэлтгүй бүх орон нутгийн аймгийн одоо шатцтны байгууллага дээр аригталт бол их явагддаг. Яг одоо өнөөгийн нөхцөл байдал бол нөгөө онцгой байдал зарлцсан нөхцөл байдал шүү дээ. Олуулаа цуглах. Тэгээд тэгж оройн цагаар тэгж олуулаа хурал зөвлөгөө хийх ер нь яг юу нөхцөл байдлын зөв юм уу, буруу юм уу гэдэг дээр бас анхаарч үзэхээр байгаа. Тэгэхээр энэ байнгал ингэж нөгөө нэг удаагийн үйлдэл биш байнгын олон удаагийн давтамжтайгаар энэ аргитлалд явагддаг учраас тэрийгэ дагаад гэмт хэрэг янз бүрийн асуудлууд гараад байгаа. Тэгэхээр энийг одоо ерөнхий сайд энэ зөвх шатны байгууллагууд нь яг аль бие ёсоор тий үнэхээр хариуцлагатайгаар одоо энэ ажлыг нэг ажил болгох чи. Магадгүй одоо дараа дараагийн төрлийн байгууллага дээр гарч байгаа ийм дахиад аллаг гарахыг магад одоо аллаг тий болон хүн амын хэрэг гэмт хэрэг гарахыг бол үүсэх арга байхгүй. Хүмүүс төрийн байгууллагт ажил амьдралаа холбож тий дурлж ордог бол одоо төрийн байгууллагт хамгийн амжилттай газар гэх хүн хүсэж орох хүн юу л бол тий. Ер нь тийм болох магадлалтай болчиход байна. За бид нар бол яг тэр цагдаагийн байгууллагад нэртэй бол холбогдоогүй. Шаардлагатай бол бид нар гэр бүлийнхэн танд болон одоо холбогдох тийм юу сонирхол бол байгаа. Ягаад гэхээр энэ нөгөө ажлын байрны дарамт гэдэг дээр нь бид нар яг манай төрийн бас байгууллагын бас илүү ойрхон ажилдаг сэдв. А хоёрт нь бидний нөгөө ягаад төрийн эрх мэдэлтэй хүмүүс хариуцлагагүй байгаа гэдэг юм бэ? А дээрэс нь хариуцлага алдсан ч гэсэн тэр хүмүүс ягаад хариуцлага хүлээхгүй ингээд толгойг нь нилээд байдаг юм бэ гэдэг дээр бид нар тохиомдож ингэж хэвлэлийн байх хэрэгтэй гэдэг. Бидний бас хийж байгаа ажлын бас нэг юм одоо нэг сэдвний нэг байгаа байхгүй юу? Тэгээд та бүхэн санаж байгаа бол бид нар одоо ир гişüнтэй цэцэн гişü одоо эртээ холбоотой төрийн гурван өндөрлөгт албан бичиг өгсөн одоо болтол хариу гараагүй сар дотор өгнө гэсэн. Магадгүй тэр хүнийг хамгаалах ямар нэг их үүсэл байгаа учраас хариу өгч чадахгүй байх гэж үзэж байна. Тийм. Мэдээж хөргөлөлгүй яах вэ? Тэгээ аль болох шудраг энэ асуудлыг шийдэх тал дээр нь бид нэр асуудлыг хүндэн. Аа тэгээд энтэй яг холбоотой бас өөр олон тий холбогдох одоо сэжмүүдийг бид нэр олж авч хамтарч ажиллах болно гэж бодож байна. Тэгээд эцэст нь бас нэг юм дахиад хэлчихэ. Би түрүүн бас дурдсан. Төрийн буруутай бодлого хариуцлагагүй албан тушаалтнуудаас болоод таны хин нэг гэнтэй хайртай хүмүүс ойр татны хүн хохирсан болвол амь насаараа хохирсан эрүүл мэндээрээ хохирсан болвол бид нартай хамтарч ажиллаач ээ бүгдээрээ хамтдаа энэ асуудлыг шийдэх талаас нь явъя. Ер нь ямар нэг юмд асуудлыг шийдэхгүй дугаа өнгөрөхөөс өнгөрч болохгүй асуудлыг шийдэхин тулд явах хэрэгтэй шүү гэдэг бас хэлмээр байгаа. Тэгвэл за баярлалаа.